уу? За, өнөөдрийнхөө шинэ видеонд тавтай морил. За, одоо би байнга үздэг, хүлээж үздэг, тэгээд огт үздэггүй. Тэгээд хааяа л нэг үздэг гэсэн YouTube-ээр байрлуулад хүснэгтэд хийе. Тэгээд энэ гарсан хүснэгтэд итгэе. Тэгээд бичлэг рүү орцгооё. За, одоо би энд үздэг YouTuber-уудад тавьсан байна. За, хүлээж үздэг нь за Павайг бүр аймар их хүлээж үздэг за юу. Гоё. Нөгөө Болзооны сургууль кино гаргасан шүү дээ. Тэрийг бүр аймар их хүлээж үзсэн. За, одоо байнга үздэг нь Мишель. Мишелийг яагаад үздэг гэхээр Мишель гоё гээд сонирхолтой бичлэг гаргадаг. Харин Түшиг ах маань нөгөө нэг аймар гоё баримттай ингээд хүнд тусалж байгаа гоё тийм бичлэг гаргадаг. Тэгэхээр үздэг ээ. Тийм болохоор ингээд Түшигийг үздэг. За, одоо хааяа үздэг нь Ардана Жижи. Энэ эгч бүр аймар гоё. Нөгөө нэг дүүтэйгээ илүү дүүтэйгээ бүр аймар их гоё бичлэгнүүд хийдэг. Тэгээ дүү нь бас бичлэг хийдэг юм лээ. Тэгээ би дүүг нь олохгүй байсан болохоор ингээд ганцхан эгчийг л тавьсан. За, одоо энийг чи юу гэдэг билээ? Нөгөө Монжи Санжи ах хоёр лөө хийдэг. Тэгээ энэ хоёр хийдэг бас сонирхолтой юмнууд хийдэг болохоор нь хааяа л үздэг за юу. За, ганц хоёр үзэж байсан нь за юу. Одоо энэ хэн гэдэг билээ? Энэ хамгийн эхэнд байгаа энэ ах чинь нөгөө нэг юу гэдэг штэ, бүр аймар iPhone дээр ингээд iPhone дээр нөгөө нэг ингээд тулгардаг тийм асуудал CDX рүү нөрөө данслаж өгөөд тусалдаг. Тийм болохоор нь үздэг. А охидын гээд энэ эгч нар аймар бас гоё за юу. Би аймар их үздэг байсан. Тэгээд ганц хоёр үздэг болцсон. Тийм. За, огт үзэж байгаагүй нь одоо энэ эгч чинь юу билээ? Энэ эгч чинь нэг баримттай нэг баахан солонгос тэгээд тийм Америк эдрийн тийм тухай ингээд баримтууд яриад байдаг шүү дээ. Тийм болохоор нь зүгээр ороод ганц удаа үзсэн. Гэхдээ огт үзэж байгаагүй болохоор огт үзэж руугаа орсон. За, Золбоо ТV маань нөгөө нэг Золбоо ТV-г би үздэг л дээ. Үздэг байсан. Тэгэхээр ойрд нэг үздэггүй, огт бараг үздэггүй дээр орох болсон. За, үзээгүй бараг нэг жил болж байна. За, энийг чинь юу гэдэг билээ? За, би энийг судлаад тэгээд хэлнэ. Тэгээд өнөөдрийн бичлэг үзсэн бүгдэнд чинь баярлалаа. Тэгээд ингээд одоо ингээд огт үздэг, үздэггүйгээ ингээд байрлууллаа. Тэгээд та нар минь ч гэсэн ингээд тиймээр байвал бичлэгэндээ тэгэж оруулаарай. Тэгээд баяртай, дараагийн бичлэгээр уулзъя.